Өглөөний мэнд, өдрийн мэнд, орой мэнд энэ подкастыг сонсож буй мөчийн мэнд. За намайг Бэлгүн гэдэг подкастын хамгийн анхны хост байна. Энэ удаа special guest гараад би одоо энэ дугаарыг хост хийх болж байгаа. За тэгээд эхний 1-6 дахь дугаарыг хост хийж байгаа. Тэгээд дүр зур засварлаж байгаа. Одоо хост хийж эхэлж байна. За тэгээд өмнөх дугаарыг сонсч байсан сонсогчд маань бол подкастын талаар мэдж байгаа байх. Бид ихтэй дизайны талбар дээр болж өрнөдөг юу болдгийн талаар ярьдаг. Энэ удаа харин илүү суйрлууга оюутан болоод их сургууль болоод дизайны агентлагийн ялгаан дээр илүү тулгуурлаж өнөөдрийн дугаараа бэлтэж хүргэх гэж байна. За тэгээ өнөөдрийн хоёр зочин маань бол манай Procraft-д дадлага хийж буй хоёр оюутан байгаа. Тэгээ нэг нь болохоор 3 сар, нэг нь болохоор сар арай болог багтай. Ийм хоёр залуу байгаа шүү. За тэгээ бид гурван ярилцах сэдв бол сая түрүү ярьсанчлан их сургууль заадаггүй мөртлөө яг энэ эйженсид ороод дизайны агентлагт ороод юу сурваа, ялгаа нь юу гэсэн бэ? Их сургууль заадаггүй юу байваа? Одоо соёлын шок гэж байдаг шиг одоо эйженсигийн шок юу байваа? Гэдэг дээр их торлуулж ирнэ гэсэн үг шүү. За тэгээд зочтой танилцуулъя яах вэ? Өөрөөсөө танилцуулах байгаа. Манай эхний зочин бол Үн за буюу Бэлгүн заяа гэдэг охин байна. За та өөрийгөө бидэнд товчхон танилцуулж өгөөч. Хаана сурдаг? Бүтэн чи юу гэж байна. Тийм. Хүндэтгэлтэй сонгод явчлаа. За бүгдийн өглөөний мэнд. Тэгээд миний нэрээ Бэлгүн заяа гэдэг. Өмнөх дугааруудад би хост хийж ирсэн байгаа. Тэргээр бас зарим сонсогчд маань намайг мэдчихэж магадгүй. Тэгээд энэ дугаараар би зочноор орж байгаа. За би болохоор шинжлэх ухааны технологийн сургуулийн үйлдвэрлэлийн технологийн сургууль суралцдаг тийм хүн байгаа. За миний яг үндсэн мэргэжил маань юу вэ гэвэл computer graphic design гэсэн чиглэлээр суралцдаг тийм юм байна. Тийм одоогор тэгэл энэ дэр явж байгаа. Тийм дадлага хийж байгаа тийм юм байна. Чи чинь за та 3 сар болж байгаа л тэ дадлага хийгээд. Оо тийм. Тэр болж шүү 4 сар болж байна. 4 сар болсон байна. Тийм. Хурдын дүү тэ. Харин цагаан сараар орж исэн шүү дээ. За дараагийн зочин маань хасаа байгаа. За хасаа өөрийгөө товчхон танилцуулдаг гэрээ. За сайн бацгаана уу. Подкастт анх удаа орж байгаа. Оролцогч байна. За тэгээд би их засаг сургуулийн сургуульд төслөх болон дизайн технологийн техникт график дизайн чиглэлээр суралцдаг. 3 дахь курс авт байна. За тэгээд Procraft Agency-д ороод сар болоогүй байна. За тэгээд чаштын подкаст оролцоод явна гэдэгт итгэлтэй байна. За манай хоёр ийм хоёр залуу байна. За гурлаа одоо яаж явах гэхээр одоо нийгэмсэн хоёр зочинтойгоос хойш би нэг асуулт асууна. Тэгээд ээлжээр хариулаад байгаа шүү. Альсандаа зя. Эхний асуулт болвоос I'm shot. Зя. Нөгөө би ч яг би өөрөө яг дизайны сургууль сурч байгаагүй. Зүгээр шууд л интерн хийгээ шууд явсаа гэж хэлэхдээ одоо ингэ ажиллаж байгаа. Тэгэхээр би нөгөө дизайны сургууль яг юу заадаг юм болоо гэдгийг нь ерөөсөө тийм төсөөлөл байхгүй байгаа байхгүй юу. Тэгэхээр асуулт нь график дизайны чиглэлээр сурч байгаа ер нь дизайнер болох гэдэг тийм оюутнуудыг одоо нэг тийм яг гол сураад байгаа зорилго нь одоо юу гэдэг юм болоо гэж асуумаар байгаа. За энэ бүр нэрийн одоо яг концепц гаргаж ирэх юм бол одоо их сургуульд зааж байгаа юмс тий одоо юу гэдэг тухайн зүйлс маань гооцон талаар зааж гэнэ үү? Юмыг гоё харагдуулах талаар их гол зорилгоо болоод байна уу? Эсвэл яг тийм
ажилтг дизайн гэж бид нэр амар их ярьдаг те. Тухайн чиглэл рүүгээ их явж гинөө. Юу заадаг юм бол гэж асуумаар. За эхний асуултыг үн цаас асууя. Тэгээд дараа нь сүүний асуултаа дараа тавилаа. Окей. За энэ асуултанд хариулахаас өмнө эхлээд нэлээд бас жоохон нэг хэдэн оршил явсан бас зүгээр ах гэж бодож байна. Тэгээд яг юу заадаг вэ гэж згсэн асуултууд тий. Тэгж ойлгож байна. За тэгэхээр би одоо ингэж ер нь их сургуулийн талаар ярих гэдэг юм л та. Тэгээд өөрхийн сургуулийн жишээнээр мэдээж л үнслэж одоо хариултыг өгөхгүй тийм. Тэгээд тасаас эхлээд мэдээж арай accurate байдлаар өөр жишээ яриад явахаар мэдээж үн гарч ирэх байх гэж бодож байна тийм. За шинжлэх ухааны технологийн сургуулийн хувьд болохоор за манай салбар болохоор үйл төрлийн технологийн сургууль гэдэг шийдсэн салбар сургууль байгаа. Тэгээд дотроо 5 дизайны хөтөлбөртэй гэж хэлэх зүйтэй хаа. Юу вэ гэхээр хувцас дизайн, нэгдүгээр график дизайн, компьютер график дизайн, үйл төрлийн дизайн, интерьер дизайн гэдэг тийм 5 ингээд дизайны чиглэлүүд байдаг. Тэгээд бүгд хоорондоо нөгөө хөтөлбөр гэдэг зүйл байгаа шүү. Тэтгэх хичээл хөтөлбөр гэдэг зүйл маань хоорондоо уялдаа холбоотой. Тэгээд мэргэжил болгоны суурь хичээл, мэргэжүүлэх хичээл, мэргэжлийн хичээл гэдэг зүйлсүүд байдаг. Манай хөтөлбөр бол яг нэлээд бас сайн гэж явдаг гэж би бол боддог. За яг юу зааж байгаа талаар нь ярих юм бол тэр хөтөлбөрүүд донд бол яг анхны төсөөллөөр бол надад бол яг шууд би өөрөө бол компьютер дээр суугаад дизайн хийнэ гэж өгөн төсөөлж ирсэн л та. Их сургуульд орж байхдаа дизайны салбар гэл. Тэгсэн чинь үгүй байсан. Эхнээс нь юу заасан бэ гэхээр уран зураг, хар зураг, зохион гэл ингээл ороод ирсэн. Тэр үед би бүр шок юм байсан. Үгүй юм тийм. Би одоо хизээ компьютер тэр юм их юм бэ гэл айгу гайхчихсан үедээс. Тэгэхээр манай сургууль бол яг амар үндсээс нь эхэлж бүх зүйлээ зааж эхэлдэг л дээ. Яг дизайны үндсэн суурь ойлголт гэдэг зүйлд маань тэдгэрийг бол заашгүй хамруулах хэрэгтэй байт юм билээ. Эхлээд мэдээж бид нарт зураг чадвар хэрэгтэй гэж үзэх юм бол мэдээж бид нэр уран зураг, хар зураг зурж байна те. Цаашлаад антон гэл үзээ явцдаг. За ингээд зөвхөн гоё харагдах талаар юм уу гэхээр бас үгүй байгаа. Тэгээ манай хөтөлбөр яагаад үгүй байгаа гэж би бардам хэлээд байгаа вэ гэхээр манай сургууль чинь шинжлэх ухааны технологийн сургууль болохоор нөгөө бас инженерчлэлийн байдлаар тэр салбар дээр суурилсан basic design гэдэг хамгийн зөв шийдлээдэг гэсэн. Зөв гэж би зөвөрөх хүмүүсээс хэлчихлээ шүү. Сараа тэгээд яагаад гэх юм бол дизайн гэдэг чинь хоёр талын ойлголт гэж билгүүний битээр бас өмнөх юунээр ярьсан шүү дээ подкаст дээр. Тэр тийж хэлсэнчлэн тийм шинжлэх ухааны технологийн сургуулийн хувьд бол яг хоёр талаас нь тэгэл энэ зохион бүтээх ур чадвар сэтгэн бодох, идея гаргах, концепт гэж үе тиймэрхүү хичээлүүд нөгөө талаасаа aesthetically pleasing байдаг юм уу эстетик талаар, гоо зүй мэдрэмжийн талаар гих мэт ингээд ороо явдаг та. За, ерөнхий байдлаар бол ингээд эхнээс нь хариулчих гэж бодож байна. Зөв. За тэгвэл хасаа энэ тал дээр юу гэж бодож байна да? За тэгэхээр график дизайн гэдэг чиглэлээр яг би үндсэндээ суралцдаг. Тэгээд 3 жилийн хугацаанд яг олсон бүх мэдлэгээ ингээд базаад хамгийн сүүлд нь харах юм бол график дизайн гэдэг маань бүтэц зохион байгуулалт, зураг, өнгө, тэгээд хэвлэлийн их бэлтгэл буюу типографигаар дамжуулж хүмүүст хүрдэг харилцаа холбооны урлаг юм аа гэж ойлгосон байгаа. Тэгэхээр график дизайн өөрөө бас маш том салбар. Тэгээд хоёр зүйл дээр ингэж тогтдог юм шиг санагдсан. Бизнес болон дизайн гэдэг хоёр салбар. Бизнес болон дизайн хоёрын хоршил дээр график дизайн маань гарч ирдэг. Тэгэхээр яагаад бизнесийг оруулаад ирвэ гэдэг нэг тийм зүйл орж ирж байгаа. Тэгэхээр бизнес дотроо бас амар олон
зүйл ордог. Жишээлбэл сошиал медиа, сурчлагын бичлэг гэх мэт. Тэгээд бүтээгдэхүүнтэй яаж ажиллах талаар гэрэл зураг, брэнд зэрэг зүйл маань өөрөө бизнест гарч эхэлдэг. Бүтээлч байдалд болохоор дизайн талдаа болохоор хамт олноор асуудлыг ярилцаж тэгээд тэрийг чөлөөтэй шийдэж нэг тийм зүйлийг бүтээдэг. Скиз, өнгө, хэвлэлийн сонголт тэгээд зургаа яаж хийх үү гэдэг маш олон загварыг бүтээгээд энэ хоёрын хоршил дээр график дизайн маань өөрөө бүтдэг байгаа. 3 жилийн хугацаанд ер нь бол мэдэж авсан. За тэгээд миний хувьд бол яг анхнаасаа бол унзаа их шиг адилхан график дизайн маань шууд компьютер дээр бүх юм яагаад эцсийн бүтээгдэхүүнээ гаргана гэж хараагүй. Яг анхнаасаа эхлүүлээл суур ойлголтуудаа үзээд тэгээд компьютер дээр бас давхар бие дагаад судалсан шиг хэлсэн байгаа. Ямар нэгэн програмууд дээр график дизайны програмуудыг интернетээс аваад тэгээд ямар шийдэл амархан шийдэл нь вэ? Сурж болох амархан шийдэл вэ? Яаж сурвал илүү хүртээмжтэй байх уу? Тэгээд бусдтай яаж хуваалцах уу? Зэрэг талуудыг судалж үзээд тэгээд боломжоор бусдтай хуваалцаад тэгээд цаашлаад өөрөө бас сайн ч гэж хэлэхгүй л дээ. Гэхдээ ямар ч байсан боломжийн хэмжээнд яг график дизайнер хүн ямар хэмжээнд сурах тэр хэмжээнд өөрийнх нь мэдлэгийг олж авч чадсан гэдэг итгэлтэй байна. Тэгэхээр миний ойлгож байгаагаар угаасаа нөгөө сургуулийн гол зорилго чинь нэг тухайн нэг мэдлэг байгаа шүү дээ. Тэр мэдлэг нь аль ч салбар руу хүрүүж чадгаар хэмжээний зүйлийг л заагаад гэж ойлгодог. Тэгэхээр яг та хоёрын ярьж байгаа зарим зүйлс айгүй ижилхэн талтай байна л да. Одоо миний ойлгож байгаагаар ингээд хамгийн суурь зүйлс ингэж сурвалж заад юм байна. Одоо суурь гэдэг маань одоо тэр эстетикли буюу гооцон талаарч ордог юм байна. Тэгээ инженерчлэлтэх сэтгэлгээ гэж бидний бүтцэн ажиллагаа. Одоо юу гэдэг тэр бизнес талаас нь хардаг ч юм уу те. Бас тийм скиллүүдийг суулгаж өгч байгаа маа гэж харж байна. Окей, тэгэхээр их сургуулийн ер нь нэг тийм бүхэл бүтэн мэдлэг заад юм байна. Окей. Ойлголаа. За дараагийн асуулт бодвол сэнийхээ сургаж харах. Одоо ингээд та ингээд agency ажиллагаа гэж ярьж байгаа. Одоо яг тухайн нэг сурсан мэдлэгүүд байгаа шүү дээ. Их сургууль сурсан. Тэдгээр мэдлэгүүд хэрэг болж байна да. Одоо чи мэддэг хэрэг болж байгаа шүү дээ. Мэдээж юу сураагүй биш. Гэт юм сураад гарч байгаа. Гэхдээ яг нөгөө real бодит амьдрал дээр байгаа прожектууд дээр ашиглагдаж байгаа тийм ур чадрууд юу байдаг гэж асууж байгаа. За тэгээ энэ удаа хасаагаас эхлэе. За тэгээд Procraft Agency-д ороод ерөнхийдөө хамгийн түрүүнд сурсан зүйл бол баг контролнороо ажиллах юм бол үр бүтээлтэй зүйл гараад ишүү гэдэг зүйлийг сурсан байгаа. За тэгээд мэдээж хэрэг байгууллага маань онцлогоор спринт дээр суурилсан дизайн спринт дээр суурилж бүтээлээ гаргадаг байгаа. Тэгээд дизайн спринтийг яг юу болохыг утгаараа мэдэрсэн нэг хэдэн 7 хоногийн турш утгаараа мэдэрсэн процессыг хүмүүстэй яаж харьцааны байдал зэрэг энэ бүх зүйлийг харин их сургуулиас би хязгаарч олж авч чадахгүй. Ганцхан дизайн спринтийг Procraft Agency-д ороод олж авснараа үнэхээр баяртай байгаа. За тэгээд нөгөө асуулт нь юм байгаа. Одоо дизайны agency-д ороод юу сурсан бэ гэдэг асуултаа ер нь нэлээд хаашаа ярих гэж бодож байгаа. Нaan болохоор их сургууль сурсан зүйлсүүд чинь яг энэ дизайны агентлагт яг ашиглагдаж байгаа. Тийм кейсүүд байна. Одоо жишээ нь янз бүрийн юм сурч байгаа шүү дээ. Бүтэц зүйл ажиллагаа, зохиомж, тайфа гэдэг гэсэн бүсэн юм байна. Тэдрээс яг ингэж real time project ингэж хэрэглэгдэх үйс болоод ямар үнцэнтэй би энэ сурсандаа үнээр баярлж шүү гэх юм уу те. Тийм тохиолдлууд байв уу гэж асууж байгаа.
Зөв. Тийм. Ер нь бол байгаа. Яг юун дээр ажиллаад тэгэхээр дизайны ажил дээр ажиллаж эхлэх юм бол яг суур мэдлгүүд нь гарч эхлээд тэгээд typography дээр яаж ажиллах юм бол ямар нэг бичгтэй авах юм бол хүмүүст л тусгай зэрэг зүйлүүд яг нэг сургууль сурсан суур мэдлгүүд нь дизайны компанид орж ирээд хэрэг болж исэн. За ойлголоо. Окей. За одоо саяны асуултыг унцаа тавья. Хариулаарай. За окей. За тэгэхээр яг за саяны сурч ирсэн зүйлс маань хэр одоо өр нөлөөтэй, ашигтай байсан бэ гэсэн асуулт ч тийм. Сургуульд олж авч байгаа бүх зүйлс маань. За тэгэхээр би бас ер нь сургуулаа магтах гал байна л та. Гэтэ яг хөө нэлийн планстай яриад явчих гэж бодож байна. Ер нь бол мэдээж маш их хэрэг болж байгаа. Нэгдүгürt яаж бэ гэхээр нэг би одоо ийм л кейслэр ер нь ярих гэдэг юм л та. Нилээ ингээд цөм ойлголт гэх юм уу, суураас нь мэдлэгийг олж авна гэдэг маань нэг төрлийн аюул том бас боломж гэж бодоод идэх л та. Би тухайн зүйлийг гүнзгий яг олж мэдээд цэгцтэй системээр суралцсан л гэж би одоо зөв юм болов уу гэж бодож байна л та. Гэтэ энэ бол заавал албагүй л те. Би хүн болгоныг яг дизайны мэргэжлэр их сурвалж сураасай гэж бол яг хэлж чадахгүй. Мэдээж тэрнтэй дүүцэх хэмжээний маш сайн сургалтууд бас байж болно. Гэтэ би Монгол сургалтуудыг ерөөс хэлэхгүй байж болно. Хүн өөрөө хичээх юм бол дүүцэх мэдлэгийг бол авч чадна. Гэхдээ их сургууль хоёрын юу нь ялгаатай байдаг вэ гэхээр миний харснаар нэгдүгээр тэр их сургуулиас авж байгаа тэр хүрээлэл vibe багш нарын тэр хэлж байгаа үгс тий биднэрт зөвлөдөг тэр зөвлөмжүүд гэдэг юм уу тэр зүйл бол хизээч өөр худалдагддаггүй тийм зүйл байгаа. Гэсэн үг мэдээж мэдлэгийг нь бол ханаас ч авч болж юм л доо. За хэрэг болж байгаа талаар нэрх юм бол би одоо ингэж өөрөө төсөлж байгаа байхгүй юу? Магадгүй би ингээд дизайны сургууль сураагүй байжгаад татлага хийх ч юм уу тийм байдал үүсэх юм бол надад жоохон хэцүү санагдаж байна л дээ. Одоогийн байдлаас харахад одоогийн миний одоо байдал биш. Төлөв стейтээс харахад бол надад амар хэцүү санагдаад байгаа. Яг юугэж мэдэхгүй л нөхцөл байдал очих гэдэг юм л да. Мэдээж би өмнө нь суралцах байх л та. Дизайны талаар. Гэтэ миний өмнө надад сурч ирсэн дизайны түүх онолж гэдэг юм те. Урлагийн түүх. За тэгээд цаашлаад концепц гэж юу юм гэдэг хичээл байна. За тэгэл одоо нэлээд олон загвар гаргах тийм шин санаа гаргах, тэргийг хэрэгжүүлэх дизайн менежмент гэдэг хичээл байдаг. Бүх хичээл дээр ингээ манайхан багаараа ажилладаг л та их сургууль дээр. Тийм бүгд л ер нь надад хэрэг болоо явж байгаа харин ч бүр дадлага хийхэд маань улам надад цаас суралцахад л бүр түлхэц болоод ингээд явж байгаа л гэж би бодож байна. Сургуулаа магтаж өгч байна гэх. Яг үнэн л нэг тийм болчиход байна л та. Илүү л надад нөгөө нэг тийм болж байгаа гэж л одоо хэлэх гэдэг. Тий. Зөв. Тийм point гэж ойлголаа. Nice. Тий, одоо миний та хоёрын харилцаас ойлгосноор мэдээж ямар нэг юм мэдээж хэрэг болно. Одоо эхний асуулт юу гэсэн ч тийм их сургуулиас юу сурах гэдэг байна. Тэг их сургууль юу заадаг юм бэ? За тэгээд дараагийн асуулт нь тухайн зааж байгаа зүйлс маань яг бодит амьдрал дээр хэрэг болж юм уу гэсэн чинь хоёр харилцан дээр нь тийм гэдэг хариулт авчлаа. Олон өгөө гэж хариулт авч ирсэн гэж байна. Тэгээд мэдээж их сургууль сурахгүй л та. Тэгээ одоо саяны өвөн бас нэг гоё point гарч ирж байна. Хүрээлэл гэж айгүй тэм чухал юм байна. Одоо community биш тэр тухайн ижил мэржлэр сурцж байгаа ч юм те. Одоо ижил насны залуустайгаа цуг ингээд өсч хөгжөөд явах нь бол амар тийм одоо сэтгэл судлалын тийм сүргийн сэтгэлгээгээрээ айгүй сайн зүйл болчихж байгаа юм л та. За тэр ч яах вэ? За
За та хоёр ингээд одоо дизайн агентлагт аваад давчаа хийгээд их сургуулиас сурсан мэдсэн зүйл ашиглаад явж байгаа. За гэхдээ юу хөндлөнгийн үзээр ажиллахад одоо стил ганц хоёр скил төр ч юм уу стил одоо зарим зүйлсийг мэдгүй байх тохиолдлууд ингээ ажилладаг л та. Одоо ялангуяа тийм basic юу төр жоохон тийм одоо юу гэдэг lack дутууч юм шиг хөндлөнгийн үдээр харагдаж шүү дээ. Муулж байгаа юм биш яг зүгээр гэж харагддаг л та. Тэгэхээр санаа нь юу гэдэг юм нэхээр одоо график дизайн мэргэжлэр ингээд сураа суур ойлголтыг авч байгаа ч гэлээ. Ер нь тэр нь ингээд жаал нэг одоо салбар одоо UX UI дизайнер ч юм уу одоо брошюр дизайнер ч юм уу одоо постер дизайнер ч юм уу те тийшээ хөрвүүлэхэд хэр хангалттай болж байгаа юм байна. Одоо жишээ нь ингэж зарим ингэж одоо ингээ хүмүүс ярьдаг л та одоо шинээр төгсөж байгаа хүмүүс ингэ яадаг ажлын байр нөхөр ингэж enough биш байна тий хангалтгүй байна. Тэгээд тэр хүмүүсийг сурах гэж ингэж айгүй юу байна. Цаг аваад байна гэсэн яриануудыг сонсогддог байхгүй юу? Одоо жишээ нь real time project-ийн стандартт нь мэдээж яг туршлахгүй учраас сурахгүй байх. Гэхдээ одоо яг ажиллаж байгаа хугацаанд бүр ингэж баг reinvent хийж байгаа юм шиг өөргөө дахин шинжилж байгаа юм шиг тийм нэг амар юм сурд юм шиг харагддаг л та. Та хоёр энэ дээр юу гэж бодож байна гэж асуух гэдэг. Одоо хүмүүсийн хандлага тийм байна л да. Одоо инженер төгсөгчд бол ингэж яах гэж юмд орж ирээд бодит кейсээр ажиллах яг бодит ингэж бүр амар гоо дизайн хийхээр бэлэн биш байна гэдэг хэвхэв дийлэн хийрээ. Та хоёр энэ дээр юу гэж бодож байна? Тэгээ энийг өн загс гэхлээр ярьлаа чи. За окей. Тийм мэдээж тийм тохиолдол байна л да. Тэгэхээр бас юу ч хэлэх гэдэг нь гэхээр магадгүй дадлаг гэдэг одоо зүйл байгаа шүү дээ. Их сургууль хийдэг. Тэр дээр нэлээд бас ач холбогдол өгөхтэй байсан болов гэдэг миний үнцэг гарч ирэх гэдэг юм л та. Дадлага ямар ч үж болно шүү дээ. Өөрөө магадгүй жоохон хайн хандах үе байж байгаад тэр дадлагын хугацааг жинхэнэ зорилгыг мэдрэхгүйгээр гээд ширээний голоолаа суудаг гэдэг шиг тэгэл нэг явчих юм бол магадгүй наад нөхцөл байдал чинь нэлээд хурцаар орж ирнэ. Хангалтгүй болно. За тэгээ нэмээд дээрээс нь сургуулийнхаа одоо хөтөлбөрийн дагуу зүйлсүүдийг сурахгүй мэдгүй яваад байл бүр том асуудал болно. За ингээд чанаргүй төгсөгч нар болох байх л гэж бодоод байна л та. Тэгэхээр үндсэн асуулт нэг юу вэ? Одоо та нарын итгэл үнэмшлэр тухайн одоо бакалаврын зэрэг байгаа шүү дээ 4 жилээр. Тухайн 4 жилийн мэдлэгийг эзэмшээд аваад гараад ирсний дараа ажлын байран дээр шууд одоо юу гэдэг мэрэгжлийн ажиллах монголчуудын одоо нийгмийн хандлага бол тийм хангалтгүй байна. Энэ шинэхэн төгсөгчдөр тийм хангалтгүй байна. Сурах цаг хэрэгтэй байна. Бараг их сургуульч юу заад юм бэ гэх гээд байгаа байхгүй юу хандлага. Тэгэхээр яг энэ дээр ямар санаа бодолтой байна да гэж бодоо. Яг нөгөө өөрсдөө дотор нөгөө оюутан болоод энэ сурч байгаа залуусыг хөвд гэсэн үг байхгүй юу? За яг маш тавчаар хариулахад бас л би сургуулиудаа магтах гэдэг. Яг за яаж класст хэлэх вэ гэж бодоод байна л да. Тийм наа чин бол яг харахгүй нэ. Хаач бас гарч байгаа л асуудал байгаа л та. Магадгүй нэг за 40 хүүхэдтэй анги байлаа гэхэд 10 хүүхэд нь бол маш шаардлага хангахгүй байх магадлалтай гэж үзэж байна л та. Ингээд дунджаар харахад тэгээд бодохоор бас тухайн сургуулийн онцлог бас нэлээд харагдал эхлэх байх л та. Адилхан багш нарын даавар ингээд явж байгаа үгийн сонсоод тий өдрөдүүлээд явж байгаа оюутнуудын хувьд бол сургуулиараас ялгаатай зүйл харагдах гэж бодож байна. Яг шүтээсийн хувьд болохоор тэр нь арай бага байдаг гэж магадгүй. Яг сургуулаа төгсөөд диплом аваад диплом гэдэг үг дээр би ихтэй нэг фокус өмөргүй байна л та. Яг төгсөөгүй л нэг ялгаагүй. Диплом бол ер нь манай дизайн салбарт нэг чухал биш байдаг л гэж боддог. За anyways
өгсөн тохиолдол ч юм уу те 4 жил сурцсан байгаа үед үнэхээр чанартай мэдлэгүүрээ авсан гэж үзчихвэл сурвалжсаг гарсан ч юм гэж болно шүү дээ. Ямар нэгэн байдлаар тэгээ сураад тусаад ажилд орлоо гэж бодоход бол манай сургуулийн хувьд тэр кейс аягүй цөөхөн байт юм шиг санагдаад идэв. Яг тэгж би боддог бас нэг манай багш нар ч гэсэн илтгэлтэй ажил олгогчдын зүгээс ингээд манай сургуулиас илүү түлхүүрх бас хүүхдүүдийг авах сонирхол их байдгаа гэсэн тийм хүлээлттэй бас байдгаа гэдэг үнүүдийг аягүй сонсдог. Тэрэнд нь бас бид нар хүрэх гээд аягүй хичээдэг ажилтдаг л та. За багш нар маань бид нар зөндөө эмэлж байгаа те. Ингэрээ тэгэрээ ингэ шүү гэдэг зүйлсийг хэлж байгаа. Тэр хүлээлтийн л ер нь угаахгүй гэж аягүй хичээж л бас явдаг л та. Тийм л нэг хариулахад бол за ер нь гайгүй санаг. За яг сургуулиасаа болон бас хувь хүний онцлог нэлээд гарч байгаа тэрэн дээр. Яг сургууль гэлтгүү бас хичнээн сайн сургууль сураад ч бас шаардлага хангахгүй хүмүүс байж болно шүү дээ тийм. Ялангуяа дизайны салбар дээр энийг яг гэрхэн зүйтэй гэж бодож чинь манай салбар чинь бусад шинжлэх ухааны юм уу эсвэл санхүүгийн гэдэг салбаруудаас шал өөр байгаа. Хичээл арга хөтөлбөр шал өөр байдаг, газар тэнгэр хоёр шиг өөр байдаг. Тэгээ биднэрт яг 100 авна гэсэн тохиолдол юуг вэ гэдэг нь аюу абсолют байдаг. Тэгээд яг дүгнэгдэхэд жоохон заримдаа хэцүү байдаг. Би гэх мэт тэгээд дизайны салбар дээр тийм болохоор нэлээд бас юу яах хэрэгтэй л дээ. Зөв дүгнэх ч гэдэг юм уу юм хүүхдүүдийг бас хэмжихэд хэцүү байдаг болохоор тэр нь бас ийм янз бүр болчиход байдیں۔ Гэхдээ яг mostly айгу positive сэтгэл бодолтой шүү дээ. Тэгэл яа. Сайн тал дээр гэж бодож байна. Ер нь бол нөгөө нэг хувь хүнээс шалтгаална л гэж бодож байна. Сургуулиас бол биш. Яг бэ гэхээр хэвээ чи дизайны мэргэжил, дизайн гэдэг салбар дээр мэргэжилтэй дуртай хүн байх юм бол тэр зүйлийн төлөө л явна те. За тэгээд ер нь бол 3 жилийн хугацаанд ч ер нь сүүлийн 1 жилийн хугацаанд оюутнуудыг ажиглаад хахад хандлага нь бол график дизайн чиглэлийн хандлага нь жоохон тийм сул байх шиг харагдсан. Яг мэргэжилтэй дуртай юу, дургүй юу, төгсөөд яах вэ гэдэг зүйлийг нэг анзаардгүй. Тэгээд тэр зүйл дээр нэг фокус өгдөг. Тэр зүйл нь ирээдүйд ажил дээр гараад тэр хүмүүсийн хувьд ямар ч туршлагагүй хүн болж харагдана. За тэгэхээр ер нь яг энэ зүйлүүд дээр юу хэлэх гээд байгаа юм бэ гэхээр сурдагч байсан, сурдгүйч байсан хамаагүй. Хэвээ чи яг график дизайн чиглэл тэгээд цаашлаад UX UI чиглэл болохыг хүсэж байх юм бол мэргэжилтэй үнэнч дуртай, зорилготой, нэг өөртөө passion тавиад нэг зорилгын төлөө л амьдрах хэрэгтэй гэж зөвлөмөр байна. За тэгээд нүуний төрөнд миний хувьд бол дадлага хийж явах хугацаа маш чухал гэж бодож байна. Дадлага хийснээрээ тухайн мэргэжил одоо явж байгаа салбарын бүх зүйлийг судлаад тэгээд дадлагын хугацаанд ямар ч байсан амжилттайгаар бүх зүйлээ хэрэгжүүлээд дуусгах нь хамгийн чухал шүү гэж бодож байна. Окей. Тэгээд айгу зөв point гарч ирж байна. Хүнээс мэдээж бол их шалтгаална л та. Мэдээж. Одоо бид нэг айгу олон мотивацтай ингээл спикерүүдтэй байгаа. Тэгээ нийгэм дээр зөндөө олон гоё ярьдаг хүмүүс байгаа. Бид тэр ингээл нэг л зүйлийг аюул ярьдаг. Passion гээл ярьдаг. Тэдрүүл үүрэлөө бас байгаа л байх. За anyways би юу ойлгож байна гэхээр би өөрөө нөгөө сураг болох айгуу сонирхоод л асуугаад байгаа юм л та. Би юу ойлгож байна гэхээр тухайн нэг сургуулийн яг тийм туршлага бол айгуу хэрэгтэй юм байна. Одоо жинхэнэ ажлын туршлагыг яг сурч авах хугацаанд авах нь л айгуу чухал. Тэгээд угаасаа сүр мэдлэг байгаа юм чи тэрийг баталгаажуулах мэдээж бол obvious чухал байх. За тэр ер нь дадлага их чухал юм байна. Community их чухал.
тухайн community одоо аль нэг чиглэл рүү одоо шүтээстэр жишээ нь аваад одоо ингэж одоо best of the best байхыг хичээдэг гэж байна. Тэгээд client талаасаа ч гэсэн бас юу нэг авах туфтаа гэдэг идэргээл гэж байна. Үнэн байх гэж байна. За гурлаа одоо ингээд нөгөө их сургуулийн талаар хангалттай ярьчих шиг боллоо. Юу мэдтiin яг те одоо хангалттай мэдлэг авч чадчихэв үү гэдгийг асуучлаа. За одоо яг дизайн агентлагийн талаар нэлийн гүнзгий ярьцгаая. Тэгээд нөгөө тэрнээс өмнө одоо Procraft гэл илэрхийл амар подкаст эдрийг амар ингээл хийгээл гэдэгсэн чинь нөгөө юу гэдгээ ярьсан мөртлөө яг Procraft гэж яг юу юм бэ те яг хинүүс үт юм бэ гэдгийг ер нь их юм яриаг юм шиг байлаа. Тэгээд завчхан ингээд одоо танилцуулъя л те дизайны агентлагийн талаар ярихаас өмнө. За Procraft маань гэж нөгөө 12 онд ах motion infographic те videographic чиглэлээр нэг ажиллагаа явуулж ирсэн тийм институт байгаа даа. Тэгээ одоо дизайн агентлаг гэж явдаг. Тэгээ бид нар одоо ам бүл 10 хэдүүлэл 12 боллоо тийм ам бүл 12-аа тийм тэр за яг exact мэдхгүй. Тэгээд одоо ингээ UX UI чиглэлээр Монголтаас тийм миний ихтгэл хэмжлэгээр тэргүүлээс явж идэг. Бид нар ингээд маркетингийг шаардлагагүй байдаг захиалч нар өөрсдөө алдаг байгаа тоодох. За нэг тийм байгууллага байна. Айгуу залуу хүмүүс ихтэй. Дундаж насны 24 23 дөрөвтэй хүмүүс байдаг гэжэлтэй тийм гоё vibe-тай тийм хүмүүс байдаг юм аа. За одоо асуулт нэг өнцгөөс хэлж асууя. Хамгийн анх ингэж нөгөө манайд буюу Procraft-д дадлах гэхэд одоо шоконд орж исэн үе байна. Одоо ингэдэж штэ. Одоо ингэж гадаад руу анх одоо ингэж аялж маялахаар тухайн улсын нэг тийм сонин итгээд те нэг л тийм байж боломгүй зүйлс юм шиг санагдал явчихдаг штэ. Ямар нэгэн зүйлс цахилын шок гэж бид нар ярьдаг. Яг тийм зүйл ингэж байв. Одоо агентлагт ороод ингэж шок болж исэн үе байна. За. Ер нь ч багтай байгаа хаа гэж бодож байна. Тийм. Би бол одоо ингээд их сургуулийн төсөөлтөд хүн яваад байгаа шүү дээ. Тэгчээснэ дадлага хийхээр шал өөр одоо тийм community тийм хүрээлд ороод эхэлж байгаа юм л да. Тэнгүүд хамгийн гайхамаарч гэдэг юм те арай төсөөл санаанд ороогүй зүйлийг чинь ер нь шокнд орно гэж хэлсэн шүү дээ. Тэгж үзэх юм бол би нөгөө нэг юм болгоныг яг багаараа хийдэг тийм хамт олон гэж үл яг амар хүлээлт байгаагүй юм. Тэгсэн чинь яг амар би тэр талаар амар надад шок юм байсан. Вау гэл хөөх ямар гоё юм бэ гэж л ер нь бодчихсон л хамгийн гол point нь бол тийм мэдээч бол яг тийм agency гэдэг утгаар дээрээс нь яг манай бас бодлого хийж байгаа юм газар буюу Procraft-ийн маань хувьд мэдээж ялгархал онцлог гэж бас байгаа тийм. Тэр зүйлэнд бол яхахгүй манайхан нэлийн сайн багаар ажиллаж чадсан болов уу гэж би бол үсэндээ боддгийн. Тийм би өөр хаач яг ингэж амар багаараа бүх юм шийдэж багаараа бүх юмаа ингэж хоорондоо хилцэж бараг л нэг ганц постэр дээр сошиал дээр тавьчихсан ч гэсэн за маа guys feedback хэлээрээ ямар болж юм гэдэг зүйлийг ингээд дандаа багийнхаа гишүүдээс бүгдээс нь асууад ингээд сэтгэлийн сүнс явдаг. Тийм соёл бол үнэхээр яг best гэж би боддог. Энэ л амар надад шокинг санагдчихсан нэр. Ингэж ажиллаж болт юм биш үү? Багаар ажиллах чад ийм үр дүнтэй зүйл юм уу гэдэг. Багийн ажиллагаа гэдэг зүйлийн л point-ийг амар болж харсан гэж бодож байна. Мэдээж өөр ташид зөндөө зүйл байгаа те дараагийн асуултуудаар нэрлэх явах гэж айгүй товчгаар хэлжлээ шүү. За хасан дээр юу гэж бодож байна? За миний хувьд бол юм хамгийн түрүү шоконд оруулсан зүйл гэвэл хүмүүсийн хандлага байгаа. Яг дөнгөж ажилд ороод хүмүүсийг анзаарч гисэн чинь нэг зүйлийн төлөө амар зүрх сэтгэлээ зориулсан яг баг хамт олноор тэр зүйлийн төлөө явдаг тиймэрхүү зүйл нь намайг шоконд оруулсан. Тэнгүүтээ Монголд яг ийм хамт олон байт юм биш үү гэдэг тийм амар тийм өөдрөг сэтгэлийг надад төрүүлсэн. За тэр маань
нэлээд шокнд орсон байгаа. Зөв. Яа, анх би бас за sorry давх зарчлаа. Зүгээр. Зөөр. Анх би бас нөгөө их хандлагатай холбоотой зүйлтэй ингээд анх ингээд хоолнд орох гэж байгаа гэх юм уу. Бэйсэн чинь шууд ингэж байгаа байхгүй юу? Анх ингээд хоолнд орох гэж явжсэн чинь шууд айгу бүх юм нээлттэй байсан шууд мэдгдсэн. Яагаад гэхээр бүгд ингээд цагаан хоол идэх гэж гэдэг юм гэж байгаа байхгүй юу? Гэтэл тэр цагаан хоол гэдэг үг бол надад амар шинжэл хизээч амьдралдаа минь турш байгаагүй зүйл байсан. Тэгэл анд бол надад окей яг хийгээд үзье, идээд үзье гэл явж байгаа юм л да. Гэтэл тэр дунд те ерөөсөө тэрийг цагаан хоолтон биш хэрнээсээ бүгд ингээд юу идэх дуртай ч юм уу те хүндэтэлж байгаа нэг бодлын тэр цагаан хоолны соёл гэдэг зүйл байна шүү дээ цаанаас. Хоёрдугаар мэдээж би нэшигдэж гэдэг юм уу. Зөндөө зүйлс ярих тоглолтой. Тэгэхээр тэрийг яг хүндэлж байгаа ерөөсөө ингээд од юм шиг бодохгүй байгаа тий. Ямар шин зүйлтэй айгүй тийм эргээр ингээд хүлээж авдаг тэр vibe бол үнэхээр надад бас шокинг санагдчихсан л та. Тэгэл тийм болохоор ер нь ингээд энэ газар бол тий хэнийг ч алгалан адурахгүй ч гэдэг юм уу. Ямар ч шин соёл, шин зүйл юуж байсан тэр нь бүгд нээлттэй байдаг. Тэр хандлага нь надад үнэхээр нэрээ. Окей, вау гэж их тийм point өгч ийсэн. Унцагийн хэлсэнчлэн нэг тусцсан гэж хэлээгүүлтэй гэхдээ ямар ч санаа нь бол нөгөө хүмүүс таймаар тийм нээлттэй ханддаг ялгарлан гадуурхдаггүй тэр зам бол хамгийн том зүйл шүү хамгийн том гоё зүйл байсан гэж энэ бодож байна. Ямар ч тийм асуулт асуусан дарга байсан чамаагүй доод хүн байсан чамаагүй амар гоё хариулаад зөвхөн фидбек өгдөг явдал нь маш тийм гоё байсан байдаг шүү гэж хэлж байгаа нь хэлмээр байна. Зөв. Яа. Айгуу гоё. Emotional fun ярьж байгаа. Ядэрч. Тийм мэдээж тийм манай байгууллага онцлоглол байгаа юм л да. Нэг тийм гэр бүл шиг тийм ажиллаа явуул чадаад байгаа юм шиг байна. Гэхдээ яг ингэж гэр бүл шиг ажиллахад бол бас их struggle үзсэн. Их юм challenge хийчихсэн заадэрч байгаа. За тэгээ дараагийн асуулт бол сайн нөгөө feedback гэдэг үед чинь энийг асууя гэж бодож байсан. Одоо жишээ нь их сургууль сурж байх үед одоо ингэ дүн тавиулдаг шиг ингээд одоо яг бодит амьдрал дээр ажиллахаар ингэж одоо feedback авдаг нэг тийм үзэгдэл байгаа л та. Одоо ингэ дизайн хийгээд аль нэг ахлах дизайнер ч юм дизайн директортай үзүүлдэг. Тэгээд тухайн хүний үзмжээр одоо миний дизайн гоё байна уу гэж би одоо feedback авдаг л та. Тэгээд нэг тийм үзэгдэл байгаа. Тэгээд заримдаа тэр үзэгдэл одоо тэр feedback авах одоо тийм skill гэж байгаа даа юм л бас яг feedback өгөх биш тийм авах skill гэж байгаа. Одоо дийлэх одоо монголчууд ингэж ажиглагдаг л та ингэж юмыг аюу хувийн байдлаар ингэж тусгаж авдаг тий. Одоо тийм ямар нэг шүүмжлэхээр яг миний ажил дээр өгж юм шиг над дээр өгж байгаа юм байна. Тэгээ одоо би муу юм байна. Би суух юм гэж бодоод. Тэгэхээр асуулт нь их сургуульд яг тийм resistant те одоо тийм зөвхөн ажил дээр л feedback авч байгаа шүү. Би өөртөө тусгаж авах хэрэггүй гэдэг тийм mindset ч юм уу skill-ийг юу суулгах юм. Одоо дизайны салбарт ихтэй амар хэрэг болж байгаа шүү дээ. Тэгэхгүй бол ингээд цэцгэлэр унших юм ажиллаж явахгүй. Гараас ч гарахгүй аяг хэцүү. Тийм учраас миний ажил дээр л ажлыг л сайжруулах чинь ажил feedback өгч байгаа юм чинь. Тэгэхээр асуулт нь тийм их сургууль тийм скил заадаггүй. Одоо шүүмж зөвөр авах, фидбек зөвөр авах тийм скилтэй бодит амьдралтай аягүй хэрэг болж байгаа скил. Тийм юм заадаг гэж хэлсэн байна. За тэгээ нэг хасаагаас эхлэх асуулт байна. За ер нь бол яг миний бодлоор бол их сургуульд багш нар ингээд ямар нэгэн бүтээлээ ингээд хийж явж байгаа багш нартай үзүүлэн багш нар ингээд фидбек өгдөг л доо. Тэр фидбек өгч байгаа зүйл нь бол зүгээр энийг ингэж засаа гэж зөвлөгөө өгж байгаа юм. Тиймэрхүү зүйл байдаг. Амьдрал дээр гарахаараа тэр нь ингээд эсэргээрээ байдаг. Бүр илүү хэцүү.
хэрэгждэг. Яг тэр багш нарын өгсөн жижигхэн зөвлөгөөнүүд нь эсвэл том зөвлөгөөнүүд нь амьдралдаа гарахаар ерөөсөө хэрэгждэг гэсэн үг тийм. За тэгэхээр фидбек гэдэг зүйлийг яг хүн өөртөө л зөв ойлгох хэрэгтэй. За хүн ямар ч үг хэлж болно тийм. Фидбек дээр чиний ингээ муу болчлоо. Өөрийнх нь хийж ингээ бүтээлүүд нь цагаа гаргаж хийсэн бүтээл нь ямар ч үр дүнгүй болох тийм үе байна. Фидбекийн тусламжтайгаар. Тийм болохоор яг өөрөөс шалтгаалаад өөрийнх нь сэтгэл зүгээ бэлдээл, өөрийгөө сайн засаал тиймэрхүү байх хэрэгтэй гэж бодож байна. Их сургуулийн хувьд бол нэг бүр амар бол сайн заадгүй. Миний хувьд бол За ойлголоо. За хариулъя. Яа, за би энэ талаар хариулахад бол маш дуртай байна. За Яг их сургуулийн хэмжээнд бид нар бол яг тэр фидбек авах сэтгэлгээ буюу тэр чинь бол яг үсэн дэвших гол зүйл болоод point болоод байгаа юм л та тийм. Тэр дээр зөв майндсет за өөрийнхөө гээд ажил дээрээ өөр дээрээ бишээ ингээд энэ бол kind of ажил штэ ингээд чамайг ингээд сайжруулна гэдэг зүйлийг бол ерөнхийд нь мэдж байгаа хэрнээ яг сургуулийн vibe дотор бол бид нар хизээч яг за ер нь бүгд л ингээл за би өөртөө өөр дээр фидбек авчихна гэж хүлээж авдаг байхгүй юу? Яг үндэ бол бид нар чинь мэдээж багаар ажиллах үе байна. Гэхдээ бүгд хвчлэн байх уу? Тухайн одоо нөгөө прожект байлаа гэхэд бид нар мэдээж баг болоод хуваагдал ажиллана шүү дээ. Агуулгад хуваагдаж ажиллахдаа хүртэл бид нар мэдээж яг мэргэжлийн онцлогоос шалтгаалаад бүгд чив нөгөө компьютер харж юм суух үе байна л та. Тэгж байгаа болохоор ч юм уу те яг илүү өөр дээрээ тусгаж авах нь илүү илбэг байдаг. Тий. Яг л за надад хэлчлээ те. За би ч юм юм аач гэдэг юм уу зарим талаараа maybe хүлээж аваад идэг. Яхааргүй нэг олон хүмүүс донд ингээ ороод сууж байгаа би ч бас хичмээрэн штэ те. Тэгэхэд ч бас ингээл за энэ бас хувь хүний илүү мэрэгтгэл юм байна л да. Нэлгүүдээ бол яг тэрийг фидбекийг авах скил гэдэг зүйл бол яхааргүй нэлээд дутмаг байгаа гэж хэлмээр байна л да. Тэг. Энийг бол яхааргүй нөгөө ажил дадлага дээр гараад ингээл нохлуулаад мэдрэх сурах шаардлагатай л болчиход байгаа юм л та. Тий. зөв. Ер нь өөрсдөө байдаг тий. Сар юм хэлчихсэн давхарч шиг л. Төлхөөтэйгээр өөртөө өөр дээрээ тухайн одоо фидбекийг хүлээж аваад байдгаа. Тэр юм харагддаг шүү. За эндээс ургууллаа шууд асууя. Тухайн нэг өөр төрөө биш, өөрийнхөө ажил дээр авах тэр майндсет ер нь их сургууль сурах ёстой гэж бодож байна. Одоо сайн хэлж штэ. Ажил дээр үл ингээ гараа авчнаа. Тэгээ сурах байхаа гэж. Гэхдээ ах ингээд 4 жилийн одоо бакалаврыг төлөвлөж сурч явах үедээ одоо чи аюу тийм valuable skill байна. Тэгээ тэрийг сурах ёстой гэж бодож байна. Таарэ. Энэ одоо унзагсах. Of course ер нь бол маш шаардлагатай гэж би бодоод байна л да. Тий. Энийг манай сургуультыг заадгүй ч гэж бас хэлэхгүй л дээ. Мэдээ заа нэг за та нараас зөв фидбек авсараа гэж шууд хэллээ гэж байгаа бол биш. Мэдээж нэг сураас нь ойлгох хэрэгтэй. Дизайн гэж юу юм бэ гэдгийг ойлгоод хинт зориулж юу хийдэг, яадаг мэргэжил вэ гэдгийг хэлээд ойлгоцсон цагт магадгүй яг энийг өөр төрөө биш ажил дээр чинь хэрэглэхтэй зориулж хийж байгаа гэдэг зүйлийг багш нар нэг өгүүлбэр хэлэхэд ер нь бол өгн ойлгоход авах л эсвэл та. Тэгэхээр хэр тэр дизайн гэж юу вэ гэдгийг мэдчих. Хэр дизайн тинкинг гэдэг зүйлийг мэдчихээн те суурь ойлголт тэр дизайн сэтгэлгээ гэдэг зүйлийг мэдж байна, сурч байна. Дизайны менежмент гэдэг хичээлж байгаа те. Яг л тэрийг ойлгоод авах юм бол хэрэгтэй л гэж бодоод хэрэгтэй байх уу? Маш шаардлагатай. Энэ бол мэдээж. Гэхдээ ягаад би одоо бас айгу муу юу болох гэдэг юм л да хөрхий. Сургуулаа магтажсэн өөрөө бол яг сайн биш байгаа байхгүй сургуулийнхаа ангийнхаа ч гэдэг юм уу те. Яг мундаг хүмүүсийн биш болчиход байна л да. Тэгэхээр надад бас альтернатив зүйлсүүд байгаа. Тэгээ бас зөвхөн надаар бас битгий манай сургуулийг дүмнэрээ. Би
байгаа. Тэгэхээр тийм шаардлагатай нэгдүгээрт хоёрдугаарт дизайн гэж юу гэдгийг ойлгох хэрэгтэй. Гуравдугаарт бас багш нар нь нэлээд бас үнийг бас хамруулад ярих хэрэгтэй л баг л та. Фидбек зүг авах талаар бол тийм гэхдээ уг нь зөндөл юм ярьдаг би дунднаас хаяал ингээл яцсан байж магадгүй юм л та. Ерөнхийд нь ярихад бол яг юу ч хэлэх үгээ олдгүй яа та. Тийм мэдээж бол байх хэрэгтэй тэрийг. Ойлголоо. За хасаа хариулъя. Фидбек ер нь бол дизайнер хүний хувьд бол байж болох хамгийн хэрэгтэй зүйлс нэг. Үнцгийн хэлсэнчлэн сая фидбекийн тусламжтайгаар дизайн хүн өөрийгөө хөгжүүлж авах тийм түлхүүр нь болж өгдөг. За тэгэхээр ямар ч гэсэн их сургууль болвол фидбек хэрэгтэй гэж нөгөө багш нарын хувьд бол зааж өгөх зайлшгүй хэрэгтэй гэж бодож байна оюутнуудтай. За тусдаа тийм хичээл гаргаад эсвэл бол дизайны хичээл бүрдэн ингээд нэг тийм хөтөлбөр байдаг. Тэр хөтөлбөр нь болохоор заавал фидбек өгдөг. Хүүхдийг тийм өөрийг нь чаленж маягийн зүйлийг ингээд хийлгдэг байх. Тиймэрхүү зүйлийг оруулж зүгээр юм болов уу гэж бодож байна. Яг тэгвэл нөгөө нэг жишээлбэл залуучууд фидбек авчингуудаа амар сэтгэл санаагаар тахилдах байдаг. Яа. Хийж байгаа ажил нь урамгүй болох зорилго нь ингээд тэр чигтээ нуурах магадлал маш их нөгөө нэг анзаарэгддэг. Энэ жижигхэн фидбекийн тусламжтай. Тийм болохоор яг их сургуулийн ялангуяа биднес мөнгө төлөөд их сургуулаа үзэж байгаа. Тийм болохоор их сургуулийн хувьд бол тиймэрхүү скиллийг зайлшгүй суулгаж өгөх шаардлагатай гэсэн нүтэй байна. Хүсэлтэй байна. Сарын яг мартах гэдэг. Энээр нөгөө дизайны ажлууд дээр зарим талаар бас заримдаа гоо зүйтэй холбоотой зүйл бас яригадаад эхлэхээр нөгөө үнэлэхэд хэцүү байдаг л та. Тэгэхээр энийг уг нь бол яг миний зөв гэж харж байгаа үнцэг юм байна. Дизайн гэдэг зүйл үргэлж ингээд шинжлэгдэж, давтагдаж, сайжруулалт хийгдэж энэ бол эцсийн үр дүндээ зөв good product болно гэдэг майндсетийг бол эхлээд авах зүг юм байна гэж ойлголоо. Их сургуульд бол яг хангалттай хүч тэр скиллийг өгч чадж гэнэ үү гэвэл би яг 50% таа гэж хэлэх гээд байна л да. Яг тэгвэл 50%-ийн зарим хичээлүүд нь бол окей чи сайн хэлээч гэдэг юм те тэгжиж болно. Aesthetically зүйл дээр 50% дээр нь за болоог нь хийгээд ир дахиад. Ингээл фидбек аваад ингээл баг 10-20 удаа засвар оруулах үгсэхгүй шүү дээ те. Зарим хичээл дээр бол 3-4 удаа үзүүлээд засвар авахд бол окей болчихно. Зарим хичээл дээр за баг би бараг чадахгүй нэ гэдэг зүйл яригдчих эхэлдэг. Тэгэхээр яг л 50% нөхцөл байдалд бол манай сургуулийн хувьд бол яг тэгж фидбекийг дизайн гэдэг бол яг iteration процесс байдаг юм аа гэдгийг бид нарт ойлгуулт юм байна гэдэг л second point-ийг саналаа. Окей. Тэ яг одоо миний л үзэлтэй. Тэгэхээр та хоёр шахаж байгаа юм биш. Зөвхөн дизайны салбарт биш. Ер нь их сургууль, especially энэ Монголд тийм одоо багаар ажиллах скил болоод дээрээс нь ингэж нөгөө зөв objectively те одоо юмыг subjective-аар биш харах тийм скил аяга дутагдж байгаа санагдаж байна л та. Ямар ч салбар дээр ямар ч мэргэжил би өөрөө нэг цагт хоёр байсан те. Тэгээд бичсэн бол клуб бид нар байгууллаа л олон тарьцмэрцэл явж байхад бол team skill аяга дутдаг байхгүй. Одоо ингээл ажил насны нэг залуутай ингээл даалгавар өгөхөөр нөгөөх ингээд хийхгүй ирэхээр ингээл боторч ингээл өөртөө хүлээж авах ааш гэл ерөөсөө тийм ажил нь явдаггүй тийм одоо юу гэдэг нь те одоо сайн дизайны салбар дээр фидбек аваад гомдож байгаа шиг л тийм зүйлүүдээ яг ингэж нэг тайпаар ингэж амар ажиллаад байдаг л та. Тэгээд их сургууль яг тэр зүйлийг заах аягүй тийм дутдсан байна гэсэн хандлага. Одоо аягүй тийм амар сенстэй одоо аягүй их мэдрэгддэг. Тэгээ сая бас тэр point-ийг бас зарим талаар нь баталж шууллаа.
За тийм байна. Тэгэхээр их сургуулийн хувьд бол одоо их сургуулийн одоо багш нар удирдлагыг сонсч ийл хүүхдүүдтэй хараач. Фидбек хийж байгаарэ гэж хэлээ да. Тэгэхгүй л хэцүү шүү гэж. Чи хүүхдэд ч ажиллаж чадахгүй шүү дээ. Яа, манай багш нар нүглээлээд гэхдээ бас яг бүх юмыг л хийж чадахгүй л юм л да. Хөрхийж байгаа. Бас мартагдаал өнгөрөх зүйлс бас байдаг л. За тэгээд за буцаад дизайны агентлагийн талаар ярилцгаая. Баахан сургуулийн талаар л их сургуулийн салчихгүй шүү. За одоо дизайны агентлагт одоо ингээ especially ProCraft болохоор ингээ айгу багаараа ажилладаг. Одоо бүх процесс нь ингээ багаараа тий. Гол үйлчлэгээ ингэж багаараа ажилладаг. Клиенттайгаа бүр нэг баг болоод ажилладаг тийм процесс байгаа. Тэгээд миний таамаглаж байгаагаар их сургуулийг иймэрхүү юм ер нь заадаггүй байх гэж бодож байна. Одоо жишээ нь бүр аль түрүүнд дурдсан гэж бүх юмыг багаараа хийх нэг гоё таалагдсан гэдэг та хоёр ирсэн шүү дээ. Одоо хэдийгээр их сургуульд ингэж багаараа ажиллагийг зааж байгаа боловч мэргэжлийн төвшөнд ингэж ажиллаж болтын шүү. Одоо ийм үр бүтээл гаргаж болтын шүү гэдгийг ер нь kinda тий одоо нэг баг зэрэг ойлголтууд бисэг ингэж мэдрүүлдэггүй юм шиг л хагдлаа л та. Тэгээг бол та хоёр ингэж шокнд авахгүй байсан байх гэж бодож байгаа юм. Тэгэхээр асуулт нь дизайны салбар би яаж байгаа хааш нүгөө сарын. За асуулт нь нөгөө гэд багаар ажиллахад юу сурч мэд одоо шинэ зүйл яг юу сурч мэдээ. Одоо энэ айгүй энгийн асуулт гэхдээ бас гоё хариулт хүлээж байна. Багаар ингэж дизайн спринт одоо аль аль нь 2-5 хууль ороо үзсэн. Тухайн мөчид ингэж яг юу шинээр сурваа. Одоо дизайны одоо мэдээ сүр мэдлүүдийг их сургуулиас авч байгаа, хангалттай авч байгаа, дизайн техник гэж юу авч байгаа. Яг тэрийг имплемент хийгээд тэгээ итерашн хийгээд ингэ явахаар юу сурч байна да. Одоо юу сурав та гэж асуух юм. За би асаагаас эхлэх асуух гэдэг дараа нь зайлшгүй авчив. За. Ерөнхийдөө бол нөгөө нэг дизайн спринт зэрэг талаар зэрэг зүйлийг үзснээр юу сурсан бэ гэж ойлгож байна те. Тийм, одоо юу шинээр сурваа гэсэн харилцаа одоо багаар ингэж амар ажиллаад шүү дээ. Одоо дизайн спринтийн талаар гэсэн ер нь за зөв. Ер нь бол анх орж ирэл дизайн спринтээр бүтүүлээд ирсэн. За тэгээд яг нөгөө нэг баг хамтаас нь багаараа ингэж бөөнөр нэгдэж чадах юм бол нэг тийм төгс шийдлийг эцэст нь бүтээж чаддаг шүү гэдэг зүйлийг амар тод сурч авсан. За тэгээд тэрнтэй уялдуулаад хүмүүсийн харилцаа холбоо тэгээд яавал илүү дизайны шийдлүүд нь зөв гарах уу? Яавал илүү оновчтой сонголтууд гарах уу тийм зүйлүүдийг яг нэг жижигхэн спринтийн юмээр амар шигтэй мэдээллийг олж аваад суралцаад өөр дээрээ хэрэгжүүлсэн байгаа. За тэгээд нөгөө нэг юу байгаа? Хамгийн гол зүйл нь гэх юм бол багаараа хамт олноороо ажиллаад нөгөө нэг зүйлийн төлөө зориод тэр зүйлийг тэр төгс зүйлийг л бүтээж байгаа нь хамгийн гол зүйл. Хамгийн томд сурсан зүйл нь байна гэж ойлголоо. Найлаа. Окей. Гоё point. За за гэж байна. За өрсөртэй тий. Эхний асуулт нь бол юу байсан те нөө сургуульд за яг тий. Яг сургуулийн түвшинд бол оюутан хүнийг бол алдаж болно л гэж үздэг л миний хувьд. Тэгээд оюутан байхад хүн мэдээж яг төгсөж чаддгүй. Нэг л нэг алдах процесс явагдаал ингээл байж байгаа. Харин алдахыг хүсэх хэрэгтэй гэж би боддог. Оюутан хүмүүс. Тэгэхээр яг багаар ажилладаг чадвар за тийм зүйлсүүд за тэрийг бол их сургуулийн түвшинд бол төгсрүүлж чадахгүй байх. Харин дадлага дээр гараад тэрийг төгсрүүлэх гэж хичээх хэрэгтэй гэж бодож байна. Ямар нэгэн л чадвараа. За тэгээ юу сурсан талаараа дэлгэрүүлээд ер нь юу болж мэдвэ, ямар point аваа гэх юм бол
Би ч уунал дадлага маань дуусах үлээ л да. Өдийг хүртэл яг ямар point авч ийн гэхээр нилээ одоо нөгөө нэг би бол нөгөө юу яадаг л да. Ямар ч газар байсан гэдэг юм уу? Тухайн тэр хамт олон гэдэг зүйл хамгийн чухал байдаг. Энерги гэдэг зүйлээр амар итгэж тэргээр үнэрч явдаг юм баггүй. Миний хувь үнэ талаасаа. Тэгэхээр тэр vibe бол надад хамгийн best яг л нэг inspiration өгч байгаа юм шиг тийм. Тийм vibe-ийг бас яаж бүрдүүлж чаддсан бэ? За тэгээд клиенттайгаа яаж дийл хийх вэ? За тэгээд клиент гэлтгүй ер нь багийнхаа гишүүдтэй бас яаж дийл хийж, яаж ингэ зөв харилцааг авч явж ин төслийг дуусгах, амжилттай дуусгах хэрэгтэй вэ? Дуусгах вэ? Гэдэг юм уу те? Олон зүйлсүүдлээ л да яаж фидбек зүг авах вэ? Ер нь миний ингээд сурж байгаа зүйлс бүгд үнцэнтэй. Өдөр болгон би ингээд ажиллаж явахдаа шинэ зүйл сурч мэдчихэдэг. Гэл өө тийм штэ гэл ингээл мэдээж тийм техникли сурж байгаа зүйлсүүд бас нэлээд байгаа штэ тий. Шинэ програм сурж юм ч гэдэг юм уу. Тэд нар бол чухал биш. Чухал биш ч яах вэ? Хамгийн нэгдүгээр зүйл биш. Хамгийн гол зүйл нь тэр яаж одоо харилцаагаа авч явах вэ гэдэг л зүйл номер 1 талаа юм л та. Тэрийг л би амар алдчихсан хүн юм байна гэдэг поинтыг олж авсан. Програмд орчихснаас хойш харилцаа л гэдэг зүйл хамгийн чухал гэдэг юм байна гэдгийг зүрх сэтгэлдээ ортол ирэн мэдрээ явж байгаа. Энэ л одоо миний хамгийн том сурч байгаа зүйл юм болов уу гэж таарад байна. Зяа. Гоё. Зяа тэгэхээр харамсалтай. Бидний подкастын цаг маань ойрцсон. Цааш дэлгэрүүлж асуух асуултууд бол жоохон үлдлээ. Гэхдээ яах вэ? Ер нь гол асуулт хариултууд бол авчихлаа. Nice боллоо. Сайхан байна. За тэгээд төгсгөлт нь саний сүүлийн асуулт байсан болохоор саний сүүлийн асуултыг бусад хариулттай базаад тэгээд хэдүүлээд төгсгөё гэж бодож байна. Oh yeah. Тэгээд одоо ингэ цаг дуусгаж байгаа учраас гэсэн юм тий. Тэгэхээр нөгөө миний хандлага бол юу лээс нь л даах подкаст хийхэд одоо ингэж 60% эйженси 40% сургуулийг өмөрч исэн гэх юм уу тий. Тийм балансын хувьд л тийм байсан. Подкастын дараа юу болж байгаа нэхээр стил 60-40% хിവэрэл байлаа гэж байна. Тэр 60-40 гэдэг одоо ямар нэг үн цэнтэй одоо дизайнер болохын тулд их сургуулиас 40% мэдлэг авчия, сүр мэдлэг авчия. Окей. Тэгээд сурж болж байна. Яг одоогийн бодит байдал. 60% нь яг бодит орчинд ажиллаад хүмүүстэй харилцаж үзээд, фидбек авч сураад, за техникэл дээр програм дээрээс сураад, юмыг нэг обжективли хараад, багаар ажиллаж сураад, тэгжээш нэг сайн нэг дизайнер болт юм байна гэдгийг ойлгож байгаа юм байна. Тэгээд эндээс хамгийн таалагдсан поинтууд нь тэр юу байлаа? Таалагдсан ч яг бодууштай critical поинтууд нь болохоор их сургуульд одоо нэмж юу заах, эсвэл илүү сайжруулах шаардлагатай ч юм уу гэж мэдрэгдэж байгаа. Миний мэдрэмж харилцааны скиллүүдийг аюулсан дадлагжуулах хэрэгтэй байна. Одоо хин нэг ингэж номноос муушаа тайлбарлавал амархан, нөгөө хүн ойлгоцсон бол бүр амархан. Гэхдээ стил түүнийг practice болгоод оюутнуудаа ойлгуулна гэдэг хэцүү байна. Нөгөө оюутнууд нь ойлгож байгаа ч юм уу ч юм нөгөө хүн бол ингэж ичтэй хүн бичиж учраас мэдэхгүй байх тохиолдол. Тэгэхээр энэ подкастын ер нь гол point нь болохоор их сургууль заадаггүй зүйлсийг agency-д ороод яаж олж аваа л гэсэн point байсан. Тэгээд тэрний хариулт нь болохоор харилцааны skill гэж их харагдаж байна л да. Одоо харилцаа дотор ч нөгөө feedback хэрэг авах вэ? Эсвэл санаараа хэрхэн сайн байх вэ? Багаар их ажиллах вэ? Зөндөө юм орч. Тэгэхээр одоо подкастын ингэ сонсч ивэл тэ одоо их сургуульд ажилладаг дүрслэлүүд ч юм уу, заамаггүй оюутнууд ч юм уу сонсч ивэл харилцаагаа их анхаарч яваарай. Одоо техникэл буюу програм мэдэрч байгаа бүр 3 4 тавьдаг асуудал шүү. Эхлээ харилцаа. Дараа нь нөгөө юм обжективли харах тийм скил хэрэгтэй. Гэх мэтчлэн цаашаа ингэж хөврөн. Тэгэхээр хүүхд залуусаа гэж хэлдэг. Багш сурагч нараа
харилцааны асуудлыг их сайн тавьж байгаарай. Энд чинь нөгөө тэгээд бид нар нөгөө soft skill гэж аягүй яриад байгаа. Харилцаагаа их өнгөлж өөдөлж байгаарай гэж хэлээ. Захий. Тэгээд энэ подкастын гол зорилго бол харилцаан дээр тулгуурлаж явж байгаа мэдрэгдэж байна. За тэгээ илүү дутуу юм ярих гэдэг шиг байна. За болъё. Яа, би төгсгөлөө хэлж байна. За тэгээд За. Unit 3-нд энэ яг миний нөгөө хувь хүний бас юутай болох гээд байна л да. Ерөнхийд нь базаад хэлэхэд бол ямар ч байдлаар ямар ч мэрэгжил гэж хэлж болохгүй юм. За дизайны чиглэл дээр ярьж яриа мэд юм чинь. Их сургууль гэдэг сонголт байдаг. За сургалт гэж байна тий. Миний хувь хүний өнцгөөс бол Монголдо эхлээд сурыг шийдэх юм бол мэдээж Монголд юу яах хэрэгтэй? Их сургууль сурах хэрэгтэй. Эсвэл сургалтын төвөдөд сурах хэрэгтэй. Тэр нь гэхдээ хизээч Монголын биш гэж би үнэхээр маш их хэлмээр байна. Тэрийг яг үнэндээ их сургуульд худалдаж авч байгаа бидний бараг ингээд жил хэдэн сая төгрөгтэй тэр мөнгө зарцуулж байгаа хугацаа маш олон зүйлсийг авч байгаа. Зарим нь гэхдээ дутагдaltaй зүйл бас байна. Гол аваад байгаа point нь тэр хүрээлэл, тэр багш нарын тэр зүйлийг одоо захиас гэдэг юм тий. Тэр хүрээллийг л би одоо ер нь илүү хэлэх гээд байна л да. Тэрийг бараг л мөнгөөр худалдаж авч байгаа шүү л гэдэг зүйлийг би бүр дахин сануулмаар байна. Тэрнээс их сургууль сурлаа гэдэг мундаг болчиход байгаа гэсэн үг бас биш ээ. Их сургууль гэдэг чинь ямар ч үеж болно. Хувь хүнээсээ бас алж шалтгаалаад байгаа л да. Тэгэхээр agency буюу за agency гэлтгүй ер нь дизайны студи гэж болно шүү дээ тий. Агентлаг студи яг ингээд дизайнерууд олоолаа цугладаг газар бас ороод ажил хийгээд дадлага хийх хүчит бол тэрэн дээрээ нэмээд бүр л ингээд сайжраад явах боломж байна гэдэг поинтыг би бүр дадлага газрыг сонгож байгаа бас сонирхлоороо ингээд сурж байгаа дадлага газрыг сонгож байгаа хүмүүст би хандаж бас нэг зүйл хэлмээр байна л да. За цахим 2000 яа ихнийх нь том газар эхлээд ажиллаж үзэх хэрэгтэй байх гэж бодож байна. Монголын Mobicom, Unitel мэдхгүй нэг тийм том газар тий. Томоохон корпорац компани. Ганцаараа дизайнер нь болоод хийгээд үзэх. Хоёрдугаарт стартап ч юм уу тий. Яг дизайны холбогдлолтой биш газар, жижигхэн газар стартап, тийм жижигхэн community бас ороод үзэж хэрэгтэй. Гуравдугаарт одоогийн байгаа prestige буюу agency яг мэргэжлийн хүмүүсийн мэргэжлийн тэр agency-д ороод дадлага хийгээд үзэх хэрэгтэй. Дадлага бол яг амар чухал байдаг. Тэгэхээр яг юу хэлэх гээд байна гэхээр энэ бол хувь хүнээс бас шалтгаалж байна. Хоёрдугаарт олж байгаа боломжоо яг зөв ашиглаарай л гэж хэлэх гээд байна л да. За энэ бол ямарчлаа sorry. Зүгээр. За асаад нэмжлэх юм байна. Нэмжлэх юм байгаа. Төсөлийн үг гэлээ. За Unit 3-нд нөхөө подкастт орж оролцуулсан оролцуулсанд баярлалаа. За тэгээд шинэ одоо суралцж байгаа оюутан залуустаа хандаж хэлэхэд ер нь бол дизайн салбар гэдэг чинь нөгөө инженерийн салбар шиг адилхан биш. Зөвхөн өөрийнх нь нэг зорж байгаа хүсэж байгаа зүйлээр хийдэг. Өөрийнх нь гэсэн нэг тийм философи, өөрийн гэсэн нэг тийм үзэл баримтлал тэгээд чиг хандлага зэргийг өөртөө суйрлуулж ээж тиймхүү төгс дизайнер болдог юм байна шүү гэж ойлгосон байгаа. За тэгэхээр залуучууд маань за сүүлээс нь гэрдээ биш. За тэгээд юунд залуучуудтай хандаж хэлэхэд зорилготой байгаарай, эрч хүчтэй байгаарай. Өөрийнх нь хийж бүтээж байгаа ирээдүйн мөрөөдлийнхэн төлөө тууштай тэмцээрэй. Дизайн гэсэн чиглэлийн төлөө тийм байна. Яа, хичээгээрээ чаднаа guys. Зоогоор подкаст хийх гэдэг. За баярлалаа хоёр чинь. Бас намайг орж оролцуулсан маш их баярлалаа. Гэ яриа суучих гэсэн өөр юм шүү дээ. Зоч болох гайгаас. Тийм ээ. Яа зөв баярлалаа. Маш сайхан яриа болж өнгөрлөө. Яа. Юу сонсож байгаа
Сонсогчдод ажилтны амжилт хүсье. Сурдаг бол сургалтын амжилт хүсье. За тэгээ баярлалаа. За баярлалаа. Баяртай. Баярлалаа.